Нарны зөөлөн туяа цонхоор тусан шинэ өглөө ирснийг аяархан шивнэнэ. Гэрээсээ холдож 7 хоногийг ардаа үлдээсэн оролцогчид маань одоо ч дотроо гэрийн зүг тэмүүлж, дотн бүхнээ сангалзаж суугаа байцээ. Өдөр хоног өнгөрөх тусам тэдний бие ядарч, сэтгэл улам нэмзэглэн, буцах хүсэл нь улам тодорсоор. Гэвч энэ бүхний цаана тэдний туулсан зам, адал явдал, инээд баясал, сорилт бүхэн мартагдашгүй дурсамж болон үлдэж байна. Заримдаа буцахыг хүсэх мэдрэмж хамгийн хүчтэй байх үед л хүн өөрийгөө хамгийн ихээр таньж эхэлдэг гэдэг. Ийхүү тэмцэл, тэсвэр, хүсэл мөрөөдлийн заг дээр оршсоор 8 дахь өдрийн өглөө айлчилж байна. За өглөөний мэндэ. Амин чадраас авчи. Тэгээд эднээс авъя гэж бодож байна. Энэ эмэгтэйчүүдийн анар өчтөр орой бас би энэс уусан. Чи нүүрс дөрөгчийг задалдаг гэсэн. Тэгээд бас хоолны дуршил жоохон буулгах юм билээ. Их айтаа хамттай, их гоё хамттай. Энэс очие. За нэр. Энэ солонгосын Google брэндийн нүүрс ус задлагч. Жоохон Facebook ухаж байна. Энд чинь харин travel sim чинь нөгөө нэг VPN асах шаардлагагүй. Тэрнээс хятад Facebook ордог шүү дээ. Travel sim чинь шууд орчтой юм байна. Буудлын Wi-Fi-аараа орохоор болохгүй байдаг байхгүй. Travel sim окей юм байна. Их зүгээр юм байна. Хоолой иднэ. Хоолны төлөвлөгөө маш энгийн. Сэрэрэ. Хүү. Ха. Хүү. Хөлдөц. Хөлдөг хадгалцсан. Одоо энийгээ сайхан хаглаад тэгээд сайхан шүлийн амандаа уусгаад сайхан бутлаад гүлгчин. 100 градус ямар ч ням бактери өхөн. Халуун. Хасах хөлдөөд бас ням бактери өхөн. Ямар ч бактери үү. Халаяа. Тэр би одоо яг урлагийн тогоонд ороод урлаг гэх айлд ороод 20 дахь жилдээ болж байна. Одоо би энэ 5 сард биш 3 сарын сүүлээр 5 сард би яг 20 жилийн хавьяан дээр очив. Цаг хугацаа дорой юм. Ерөөс ямар хурд юм би нэр энийг бас бодож байгаагүй юм байна. 20 жил одоо Монголын урлагт өөрийнхөө чадах зүйлийг хийж явсан байна шүү. Миний хоол болон буцална гэж нэр юм уу? Жохон хов бацхад л ерөөсөө ингээл болчихж байгаа шүү дээ. Болоо явчлаа. Тэгээ боддоо шүү дээ. Нэг амар 90 оноос хойш нэг үзэж байгаагүй юм шиг Монголын хошуу урлаг муу байсан юм шиг зарим нь гоочилдаг юм. Үгүй шүү дээ. Монголын хошуу урлаг чинь инээлгэж, ойлуулж, зовж яхад нь нөхөр хань байсан урлаг шүү хошуу урлаг. Одоо л гинт зүгээр ингээл тэс өөр юм болцсон юм шиг л яриад идэх юм. Үгүй ээ. Хошуу урлаг үгүй шүү. Бас зовж яхад нь хань болж исэн урлаг шүү. Тийм амар юм биш шүү дээ. Давдар жаварганы хэлсэн байдаг шүү дээ. Яг олны хайрыг татах бол амархан. Тэрийг даах гэдэг айгүй хүнд гэж. Одоо гашуун түүхүүд байна шүү дээ. Олны хайрыг даагаагүйгээсээ үүдсэн. Олон л гашуун түүхүүд байна. Нэрэл тэр олны хайр хүндэтгэлийг дааж явна, тэр нэр сүрийг авч явна гэдэг чинь бас үнэхээр амаргүй байдаг. Яг үнэндээ бол би ч адилхан хүн шүү дээ. Өөрөөрөө баймаар л байдаг шүү дээ. Тэгээ одоо өөрөөрөө бай гэхээр чинь энэ нийгэмд би бас зөв үлгэр дуурайл үзүүлж явах хэрэгтэй хүн. Тэгэхээр тэгэл зөв явахыг л хичээнэ. Тэр нэр хүндийг олох гэж хүн айгүй хүсдэг. Амар хичээдэг. Дараа нь тэрийг даана гэдэг л асуудал. Би одоо ингээд сошиалор ингээд харахаар ингээд олон танигдах гэсэн, фэйсбүүкээ хөгжүүлэх гэсэн янз бүрийн бичлэг оруулж байгаа хүмүүс байна. Хүний анхаарлын дунд байх гэсэн орж болноо. Ер нь тэгээд
Тэхэл юм бол тэгэл тэрнээс цааших амьдрал чинь ер нь өөрөө байхгүй шүү л гэдэг. Тийм харамсалтай юмд ингээд очиж мөрөгдгийн шүү. Ер нь бол тэгэхээр энгийн өөрөө байна гэдэг хамгийн сайхан зүйл. Гэхдээ бол уран бүтээлч хүн мэдээж уран бүтээлээрээ хүнд танигдахгүй болол одоо бас энэ мэрэгжлийг эзэмшсэний хэрэг гавьяа юу гэлээ те. Танигдахдаа хэрхэн яаж танигдах вэ? Би өөрийгөө хошин урлаг тоглоод намайг одоо ер нь хангалттай хүн мэддэг боллоо, таньдаг боллоо гэж бодож ирсэн. Тэгээд төмөн үлзийтэй дуулснаас хойш ахаад нэг юм өөр хүрээ намайг таньдаг болсон. Энэ сүрэлт хин гэнэ сүрэлт ийм хүн байд юм уу гэж. Би бол өөрийгөө айгүй окей таньдаг болсон гэж боддог байсан чинь мэдгүй хүн зөндөөлөд байсан юм бэл. Тэр чи одоо бас л одоо 10-аад жилийн өмнө шүү дээ тий. Ажиллаад бараг ингээд 10 жил болцсны дараа шүү дээ. За тэгээд сошиал хөгжснөөр бол тэгэл өшөө өөр байдлаар олонд одоо танигдсан л да. Хэцүү. Заримдаа магтуулна, заримдаа дэвслүүлнэ, янз бүрийн л юм болно. Тэгэл яг хөө тэр болгоны эцэст одоо нэг л юм байдгийг нэг хүнээ алдчихгүй байх юмсан. Би бол аль болох тийм бие тоосон ихэрхүү байхгүй байхыг л хичээдэг. Гэхдээ хүн болгонд бас таалагдаж чаддгүй. Зарим хүн би муу хэлүүлдэг. Яах вэ? Доллар биш бүхэн таалагдах алгүй шүү. 2000-ад оны эхэн үеийн хошин урлаг. Тэр үед тайзны хошин урлаг оргил үедээ байлаа. Шинэ үе production, mask production, X-Tools production зэрэг хамтлагуудын тоглолт, бичлэгүүд, телевизээр тогтмол гарч, айл бүрийн оройн инээдний цаг болдог байсан. Харин өнөөдөр YouTube, TikTok, Facebook-ийн дэлгэц бүр дээр хормын төдийд харагдаад өнгөрөх богино бичлэгүүд давмгаалж байна. Хүн бүр өөрийн ертөнцид өөр зүйлд ганцаараа инээдэг болжээ. Өчигдөрх мэд санагдах тэр үе аль хэдийн 20 жилийн цаана үлдчихэж. Инээдний хэлбэр өөрчлөгдөж, хүмүүсийн амьдралын хэмнэлт хүргэсэж, дурсамжуудч богиноссон мэт. Цаг хугацаа үнэхээр хурдан юм аа. Тэгээд энэ нэдгээ удаад хүрээд тэгээд аялал тавсандаа ордог баг. Би энд ирээд нэг юм анзаарлаа. Сүүлийн үед яг энэ хятадууд яг өөрсдөө хэрэглэж байгаа энэ плетийг усууслахч арай л хурдан халдаг болчихжээ. Сая би энэ усыг хийгээд тэр юу вэ? Би нэг 20 секунд хүрсэн үү? Тэгэхэд ингээ халаад тэр тоогоогч гэсэн та хэд маань миний хоол хийж байгааг харсан баг. Юу түлэгчих гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нэг өсөндөө юу? Эрчим хүчний хэмнэлт шин технологи болчихж байгаа байхгүй юу? Одоо энэ индукцэн халаалт, индукцэн тэр юмнууд чинь мэдээж хоолныхаа дараа сайхан амин чанараа уугаад ягаад гэвэл хооллол жоохон бага байгаа. Тэгээд Монгол байдаг шиг одоо махнасаа уураг авч чадахгүй байгаа юм чи. Сайхан амин чанарынхаа уургийг уугаад 250 г усанд 2 халуугыг хийгээд блендерын сайхан бүл гэтэл залглаад би анх удаа ингэж аяллаа компаниар юу яаж чинь явж үзэж чинь аяллаа хөтөлбөрт ингээ хамрагдаад. Гэхдээ яг бид нар бол бүх хөтөлбөрт нь бас хамрагдахгүй байгаа шүү дээ. Тусдаа зураг авалттай ажилтаа болохоор ер нь бол зүгээр юм байна. Одоо тэр нөө төлсөн мөнгөндөө багтаагаад үзэх ёстой юмнууд нь орцсон байдгийм байна. Тэгэхгүй хуваараа ингээд үзэх юм бол бас үнэтэй байдгийм байна. Нэг үзэрлэхэд 300 ён мон болчихч байд юм уу. Эдгээр чинь нөгөө нэг гэрээтэй байнга олон хүн авчирч яадаг болохоор багасчт юм байна. Тэгэхээр аяллаа компани бол бас явах нь зүгээр юм байна. Чухал юм байна шүү бас. Яг үнэндээ бол мяарж гэнэ үү шүү. Яг үнэндээ амар ядарч байна. Хөлбөнд харалтаа хуурашаад одоо яачаад байгаа юм бэ? Үнэхээр ядарч гэнэ үү? Дэлхийн хамгийн тансаг
Хамгийн өвөрмөц амралтын цогцлборуудын нэг болох Атлантис цогцлборт бид хүрэлцэн ирлээ. Домогт Атлантис хэмээх живсэн хотын түүхээс сэдвлэн бүтээгдсэн энэ хүү гайхамшигт орчин үеийн архитектур, далайн ертөнц, тансаг хэрэглээг төгс хослуулсан байдаг. Атлантис бол зөвхөн зочид буудал биш, энэ бол бараг л хот. Энд хэдэн мянган өрөөтэй зочид буудлууд, дэлхийн хэмжээний усан парк, аврах том аквариум, олон улсын зэрэглэн ресторанууд, 6 цэнгэлийн төвүүд нэг дор байрладаг. Зочид буудлаас гаралгүйгээр амрах, зугаацах, худалдан авалт хийх бүх боломжийг бүрдүүлжээ. Атлантис цогцлборын үн тариф нь ойролцоогоор 700 мянган төгрөгөөс эхлээд 50 гаруй сая төгрөг хүртэлх өргөн сонголттой байдаг байна. Мэдээж ийм хэмжээний тансаг амралтын цогцлборт үн тариф нь өндөр байхаас аргагүй. За тавтаа морил. Манайд тавтаа морил таавах. Тэр Бит хоёр одоо хөшиг татуулна гэсэн. нэг маш сонирхолтой газар бид хоёр ирсэн байна. За ерөөсөө эхлээл үнийг хэлчихье. Энэ буудлын өрөө 1 хоногийн Монгол мөнгөөр 60 сая төгрөг. 60 сая төгрөгийн өрөө. За ингээд явъя. За Атлантис зочид буудал Атлантис маань ерөөсө дэлхийд 3 л байдаг, 7 хоттой зочид буудал. Дэлхийд Дубайд 2 байдаг. Манай энэ Хайнанд 1 байна. Бит хоёр манай гэдэг юм. Ураа ингээ манай гэрлээ орцгоё. Тэгээд энэ зочид буудал Монгол мөнгөөр 1 хоноход 30 сая төгрөг төлнө. Сой чи юм бэлтэж байгаа би нэг ванд орчоо. За ийм өрөөг одоо бас манай нийвжүүлчин туурынхан биднэрт одоо үзэх боломжийг олголоо. Аль гэрэл хаана. За бас. За одоо сөрөлтөө гайхамшиг бол үүгээр зогсохгүй юм. Чи наана нэг төр саатаад яг надад чи нэг бас саатаад ах газар биш. За яв. Come on baby, let's go party. Тэгээ энэ хамгийн гол учир нь эндээ л байгаа юм байна. Эндээ юм бэ. Ингээд нэг ханан аквариум юм. За энэ чи бит хоёр одоо нэрээ ингээд бас жаргаж байдаг боёнгууд юм да. Сөрөлтгөө та гэрчи яасан гоё юм бэ? Гайхаа тэгэл их ажиллаа гэж. Ямар гоё юм бэ? Чи нэрээ ямар их энэ юусэн нэг амны ирсэн юм шиг биш. Юусэн ингээд далаа дотор амьдарж байгаа юм шиг л байх нь шүү дээ. Одоо нөгөө нэг зүгээр хүмүүс болол үзүүрийнхэн болол энэ цаана тэр зогсож штэ. Тэ? Ингээ гадна дотноос ирж байгаа улсууд тэгтэл буудлын өрөө нь эндээ байж байгаа жишээтэй. Oh my god. Гайхамшигт эндээ л байна да. Тийм бэ. Энэ шилийг яаж хийсэн бэ? Энэ амар даралттай мундаг шил байна те. Байгалийн гэрэл шууд орж ирж байгаа юм байна. Дээдл нь бол задгаа юм байна. Дээвэр байхгүй. Тэгэхээр задгаа. Бид нар чинь тэгвэл далаар байгаа бас ингээ гарч болох нэ намтад. Тэр доор хүн яваад шүү дээ. Үгүй шүү дээ. Тижээж байгаа. Тэр тижээж байгаа. Тэр аквариум цэвэрлж байгаа хүн явж байна. Одоо дээвэр нөхшөө ямар нэгэн битүү биш байхгүй юу да. Тэгээд эн чинь нар жаргангууд эн чинь харахгүй болчихно гэсэн үг шүү дээ. Энэ аквариум ч өөрөө. За лээ 30 сая өрөөний нэг хөшиг нэгэд хээ чи. За. Энэ уучраа автомат байна. Автомат юм яа. Манай хөшиг автомат байдаг. За ингээд. За 30 сая өрөөнийхөө би уянгаа нэг тэгээд байгаа шүү дээ. Үдэш болохоор үүдээ минь тогшооч ээ. Өглөө болохоор хөшгийг минь нэгэж гээд. Болно үстэй тий. За 30 сая өрөөний хөшиг нэгээд гэхдээ. Нөө за сүрэлтөө бослоо чи ямар сони юм бэ? Энэ нээгдэж чи. Чи хоошин таталтаа. Энэ нээгдэлтэй чи. Чи нэрээс 30 сая өрөөний хөшиг татах тавилангүй манер. Үгүй эн чинь автоматаар явах шүү чи чивэлтөө чи. За нэг зингээл отчих. За нэг зингээл отчих. За энд ямар нэгэн юу байгаа хаа? Чи намайг ингээд энд тонуулаад байх юм бол би сөрөлтөө. Би усны хувцастай ингэж нэх нь шүү дээ. Яа. За сөрөлтөө. Одоо яг чигнэс. За. Яна ч атай юм бэ. За яах вэ? Би эндээс онторсон баха. Чи өөрөө хөшгөө нээх байсан байхгүй юу? Сайн шүү дээ сөрөлт зүгээр. Хөшгөө мөшгөө нээлдэ би далайн балаа гэж хармаар шүү дээ. За гайхалтай юм байна уу?
Саяхан л далайн ирэг дээр тоглоом болгон ярьж байсан яриа бодит болох шиг боллоо. Эр хүн хэлсэндээ гэж. Хөшиг татуулах нь татууллаа шүү. Тоглоом болгож хэлсэн үг дурсамж болон үлдэх нь тэрэ. За би хайнааны иргэдэр нэг төгс эмхтэйтэй гүйж байна. Хэн гэдгийг та нартай харуулъя юм бэ? Ашаараа. Оо, манай дууч Уянга. Бид хоёр буудлын нэг давхар цаг зэрэгцээ хаалганд байгаа. Тэгээ Уянга. Үдэш болохоор үүдээ минь тогшооч дээ. Өглөө болохоор хөшгийг минь нээгээд өгөөч дээ. Тэгээд өгөөч дээ. Тэгээд хятадууд тоонд айгүй учир өгдөг. Энэ буудал өөрөө Атлантис буудал 1314 ширхэг өрөөтэй 13 гэсэн үг. Энэ нь юу гэж вэ гэхээр үүр чамайг хайрлах болно гэсэн утгыг илэрхийлдэг юм байна. Бид нар жишээлбэл 2 4 7 би чамд хайртай гэдэг бол хятадууд бас мөн 520 тэр нь бол би чамд хайртай. 1314 гэх юм бол үүр чамайг хайрлах болно гэсэн. Тэгээ энэ өрөө бас юу юм бэ? Тим чих хүн ирдгүү гэж байна л да. Дэлхийн одоо бүр суперстарууд, супер одууд нэг бол ирнэ. Үгүй бол баячууд мөн тэдний хүүхдүүд ирж буудаг юм байна. Өрөөнүүдээ гоё, айгүй гоё. Грекийн бурхтуудын нэрээр нэрлсэн юм байна. Посейдон тий. За Посейдон бол далайн одоо бурхан. Энэ бол Нептун. Тий? Энэ тэр одоо бурхнаар нэрлсэн юм өрөө юм байна. Магадгүй манахаас буусан ч гэж магадгүй. Хин ч үсэхгүй шүү дээ. Ямар ч байсан бит хоёр баг бууцсан юм шиг бодлоо. За хоёлаа гарыг да. За гарыг. Окей. Энэ өрөө рүү орж ирдэг тусдаа лифттэй. Ерөөсөө энэ өрөөнд л орж ирж ирсэн тий саяны лифт. Ерөөсөө нөгөө бусад зочдтой холилдохгүйгээр шууд тусдаа лифтээр орж ирсэн юм байна. Бас гайхалтай гайх юм шиг. Дээдээ сэрэлтэн хотогийн ничний вэ шүү хоёлаа бас идэж байгаа тий. Нэр гоё юм дээ. Загас бүрийн. Бүр амар ингээ амраач юм тий шууд дүф гэл. Одоо ганц санахын төлөө одоо 30 сая төлөөд. Тэгээд байгалийн гэрэл тэр аквариумаар орж ирдэг юм байна. Ингээд тусдаа лифттэй. Ийм өрөө өгд юм байна да. 30 сая төгрөг нэ. За тэгээд ингээд дээшээ шатааргаар 2 давхарлогоо ороод гараа авчихдаг. За 30 сая өрөөнд оруулах шимтэй. Хоногоо ч гэсэн яах. Орчил гарлаа. Тэр бол бас хүнийг оруулдаг юм байна. Орох боломж олгосон юм. Стол хосуудл байх л зориулттай өрөө юм байна л да. Доод давхартай хөндлөхөө өрөө. Эндээ бол ингээд гадны зочид ч юм уу ирүүл орж ир сууж байгаа гараад явцгаана. Чи энд 2 хамт юм билээ. Бага юмнуудаа туугаа тэгээд 3 4 онцон байх үед хөр гэж. Бас хүүхдээ болдё. За тэгээд цагаан сарын бууцыг удаа. За. Яа тий 30 саяын өрөөний 0 гэхээр ямар байх юм? Хүс айдлах юм биш тий. Мангар атаарах уу? Хүс. Тусмасныг сайн даралтаа бичлээ биш тий. Хайр атаарах. Хаалга малгай хаана байгаа энэ юм уу? Зүгээр л хаалга биш. Зүгээр л эндээ жоохон төмөртэй л болохоос шинэрэг. За гарыг. Тэгвэл манай гэрсгэл юм биш тий. Чавас эдэр маань гаднаас нь хараад зогсож байна хөрхөдөө. Бид нэр тэгэхээр харагдахгүй байна тий эндээс. Сая энэ хүмүүс бол доор харагдаж байна шүү дээ. Тий. 30 сая өрөөнд 3 онцод гарч ирлээ гүшөө. Өөр юм байна. Яг энэ загас ингээд яг ингээд хажууд ингээд явж байгаа. Бид нар чи ямар нэгэн үзүр үйлчлэх одоо сэтгэл зүйтэй энийг үзэж штэ. Тэнд бол зөвхөн унтах гэж байгаа гэж бодоод тэгэхэд хажууд ингээд загас ингээд нүүрэн тулаад ингээд явах чинь тис өөр мэдрэмж өгд юм бэ. Шаад өөр мэдрэмж. Унтлахын өрөөнд сонирм биш болчт юм байна. Иймэрхүү өдөр энэ талаас нь харна гэх нэг тийм сонирхолтой биш санагдсан юм байна. Сая би уянгаар хөшгөө нээдэглээ. Батны. Чи 30 сая өрөөний хөшгөө нээж гисэн. Энэ маань нээж чадахгүй маа. Автомат юм аа нөгөөх нь. Яг
Сүрэлтэл нээлгэнэ гэсэн бол нээлгдэг юм байна. Магадгүй шүү дээ. Манай монголчууд ч одоо сайхан бизнес эрхлэгчид бол байгаа шүү дээ. Залуучууд тэднээс ирээд бас хоёулахнаа үдшийг өнгөрүүлж ирсэн байж болно. Нөгөө авилагчтаас маань ирсэн байж болно. Хэн мэдгийг хинч мэдэхгүй шүү дээ. Хөөе тэр вэ? Тий. Одоо сая уянгаа дээр ордог тэр гэрэл насалтай тэр вэ? Энэ харагддаггүй гэсэн харагддаг юм шүү дээ. Тийш орчод ирсэн байхгүй юу? Энд ингээд зүгээр л хүмүүс дунд шаагалтсан хүмүүс дунд ингээд хүмүүс зураг хүрэг авах ийм дотор. Яг тэр өрөөнд бас өөр шүү дээ. Юм шаад. Одоо өөр дэлхийн үнэтэй брэнд байвал байж болно шүү дээ. Тэгсэн чинь ганцхан Соломон л байх юм. Соломоны үнийг бол би бас амар мэдэн шүү дээ. Би зүгээр одоо ингээд хэлэх үү. За би энэ гутлыг хэлье л да жишээ. За энэ бол нэг 500-600 мянга орчим төгрөгөл байгаа. Тэгэхээр чинь 1100 гарна л яах хэвээр. За харах уу. Би бол хараг байгаа шүү дээ. $1498 гэнэ. 750 орчим мянган төгрөг. 600 за 100 мянгаар дутаасан байна. Бодлоо би энийг өчтөр харсан юм аа нэг өөр газар явж байгаа. Соломоны энийг би энийг нэг өчтөр нэг авчдаг юм уу гэснэ. Тэгээд болцсон. Одоо нэг төвхтэй юм нэг Соломоны гутлаа өмсчүүл яад чи нэг малгаан ч юм уу хүүртгэн байх хэвээр. Тэгээд энэ цамцыг би өчтөр харсан байхгүй юу бас. Тэр дэлгүүрт моол дотор энд гисэн чинь мангар үнэтэй 700 мянган төгрөг болсон. 700 гаруй. За харъя үнийг. Энэ бас сая 1400 гарна, 1600 ч үлээ тийм бишсэн. Үнэн найч юу? Тэгээд нэг нийлээд авах гэхээр нэг бараг нэг энэ цамц нь үнэтэй байсан. Бараг нэг сая $7,800 2 сая руу өгөхөд ирсэн. Уг нь ингүүл бас алхаар байгаа. Ингэсээр л аргагүй шүү дээ төсвийнхөө 95%-ийг аялал жуулчлалаас бүрдүүлчихдэг гэхээр ч юу гэсэн юм бэ? Сая бид нар яриад явж байгаа тэр Coconut ингээд модонд ургаж байгаа байхгүй юу? Замаар дүүрэн. Нэг модонд ингээд багада ботлоход 10 Coconut ингээд ургаж шүү дээ. Нэг ширхгэнд одоо Монгол мөнгөөр 4000-аар зарагдаж шүү дээ. Нэг мод нь л зүгээр 40k үйлдвэрлэж өгöd шүү дээ. Дэлхийд алдартай Атлантис цогцлборууд нь Багам, Дубай, Хятад гэсэн 3 улсад байрладаг. Тэгэхээр дэлхийн хаанч Атлантис нэрийг сонсвол эдгээр орнуудын аль нэгэнд очиж болох хамгийн тансаг өвөрмөц амралтын газрыг төсөөлнө. Тэдний нэгэн онцлог нь Хятадын Санья хотод байрлах Атлантис цогцлбор юм. Энэ газар нь Карибын болон Дубайн цогцлборуудтай адил Атлантис домгийн уур амьсгалыг хадгалсан хэдий ч Хятадын далайн эргийн өвөрмөц байгаль, соёл, орчинтой хосолсон нь тус цогцлборыг онцгой болгож дэлхийд дахинаа ялгаруулдаг. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч New Julchin Tours мөрөөдлийг дурсамж болгоно. Ивент тэтгэгч амин чанар, амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч эрүүл амьдралын энгийн жор Вөвле нүүрс задлагч. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Монголд 2016 онд уургийн пептидийг сарлагын сүнээс гарган авсан юм. Харин хүний биед дуураг дутагдсанаар шалтгаангүйгээр ядрах, нойргуудах, ой тогтмол муудах, үс суунах, хавагнах, дархлаа сулрах гэх мэт шинж тэмдгүүд илэрдэг. Тэгвэл та уургаа нөхөхийн тулд эдгээр 29 канцуу нэг доор ууж чадах уу?
Харин манай эрдэмтэд эдгээр сүүн дагуулгадах уураг эрдэс бодисыг хоёр халбаг амин чанарт багтаалаа. Амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Байгалийн гаралтай тусгай технологи агуулсан сүүлийн үеийн фермент Wobbly Comfort Enzyme нүүрс ус өөх тосны шингээлтийг дэмжиж турах үйл явцыг эрчимжүүлж биеийг эрүүлжүүлэх онцгой бүтээгдэхүүн. Өдөр бүрийг итгэлтэй эрүүлэр эхлүүл. Wobbly Comfort Enzyme. Аз жаргалын амтыг мэдэр Golden Gobi шоколадны крем. Үнэхээр энэ travel sim card бол ярих юм алгаа. Одоо чинь 168 улсад ямар ч асуудалгүй ажиллана гэдэг байгаа. Би одоо travel sim card хэрэглэснээс хойш хэдэн ч улсаар явчих. Очсон газар болгон дундад Азийн бүх улсад ажиллаж байна. Зүүн Азийн бүх улсад ажиллаж байна. Европод ажиллаж байна. Одоо ингээд булангийн 3 улсад ямар ч асуудалгүй ажиллаж байна. Бахрейнд арай ороогүй байгаа л та. Гэтэ орчин л тоо. За тэгээд та бүхэн ийшээш явах та. Travel sim. Skin Life Японы арьс арчилгааны цогц бүтээгдэхүүн. Beauty Japan Cosmetics. Дэлхийн аваргыг дэрэгдээсэн New Julchin Tours 5 дахь удаага 70-94 техник. Аз жаргалын амтыг мэдэр Golden Gobi шоколадны крем. Ивэн тэтгэгч амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч New Julchin Tours. Мөрөөдлийг дурсамж болгоно. Тэ усны хувцас өмсч авч байгаа л одоо юу юм да? Ус руу орж авчин да. Оо чулуу. Чулуу гэж мэдчихэж байна манайхаа. Живнэл гэсэн үг. Нэг худлаа усны хувцас өмссөн живдэг хүн л гэдээ ойлгочих. Тийштэй мэдрэгдэлгүй яхаа ингээд гоё алхам тутамдаа гоё шин юм үзэл хараал алхаар яваад байгаа болохоор үнэхээр одоо аяллаа маршрутаар явбал яг ингэж явдсан байна гэдгийг бас мэдэж авч байна. Аяллаа компани маршрутаар тий. Хятадын хайнаа нарал дээр ингээд энэ New Julchin туурхаа аяллаар аялж байна. Ер нь яхаа энэ удаагийн 21 шоу маань бас жоохон баялаг болж байгаа юм болов. Бид нар бол одоо харьцангуй өстөл нэг хоол ундандаа л мөнгө зарж ийн нөхөөс биш. Бусд юмд бол мөнгө зарахгүй шүү дээ. Энэ гоё сайхан зүйлсүүдийг үзэхэд ч одоо нөгөө New Julchin туурын чинь ингээд бүгдээрээ хөтөлбөртөө орцсон болохоор нэгэсэндээ гоё л байна. Яхаа ингээд аялаад монголчууд ч гэсэн зөндөл явж байна. Гоё л байна. Ингээ аялах бас гоё. Аялал бол тэр чигтээ дорсомж үлдээдэг. Бид нар аялахын хажуугаар ингээ нэвтрүүлгээ хийгээд тэгээд зөвхөн 21 reality биш. Энийг үзэж байгаа хүмүүст бас хайнаа нарлын тухай сонирхолтой түүх тэ үзэх ёстой юмнуудыг бид нар бас ингээд телевизээр дамжуулаад ингээ үзүүлж байгаадаа бас баяртай байна. Тэгээд би 21 reality-д орох над олон л одоо санал ирсэн. Тэгээд ерөөсөө нэг амжиж өгдөг байгаа гэсэн. Тэгээд одоо яг хайнааны явах ёстой байсан юм байлгүй.
Ачи бас нэг бодоод исэн юм байл. Бас нэг гадагшаа явах дугаартнаас орчих хов байсан юм байлгүй тий. Гоё байна сайхан байна. Монголчууд их явж байна. Яагаад гэвэл сүүлийн үеийн ингээд шинэ жилүүдээр дандаа гадагшаа аялах ирэх юм бичиг. Тэгээд одоо нөө хөтлж яхад Хайнан явна, Фукуок явна тий. Ингээд Жежу, Бээжингийн аялал тэгээд ингээд байдаг. Тэгээд нэг компани ч одоо жоох Бертагийн компани ч 10 хүн мөнэ ингээд аялалдаг байхгүй юу. Тэгээ 15 хүн, заа тэгэл 4 хүн гэж янз янз ингээд тэд нар маань одоо ингээд бас шагнала идлээд ингээд явж явах шиг байна. Хятад болохоор магадгүй юм сүртэй байна. Тэрнээсгүй бусад оронд одоо Тайланд, Вьетнам мэтэрт бол ийм улаан тууз мууц байхгүй шүү дээ. Энэ хаалгаар орсон бол тэгэл шууд хайдаг байхгүй юу. Тэгээ осолгүй нэг том энэ давлгаа юм дээр ганц нэг харуулууд одоо нэг шүгэлтэй ингээд сууж байна. Тэрнээс тэгэл чөлөөтэй байдаг. Хятад гүрэн болохоор ингээд бас л нөгөө тууз, дүрм, журам ихтэй юм байна л та. Гадаад харилцаа тэлж аялал жуулчлал эдийн засгийг дэмжих бодлого эрчимчиж харилцаа визгүй зорчих гэрээнүүд нэмэгцээр байна. Амьдрал бол аялал. Монголчууд бидний хувьд дэлхий улам ойрцоор. Өнөөдөр дэлхийн 30 улс руу визгүй зорчих боломж нээгдсэн асар том ололт бас шинэ боломжуудын эхлэл юм. Бид зөвхөн аяллаар зогсохгүй, мэдлэг, туршлага, харилцаа, ирээдүйн үүд хаалгаа тэлж байна. Харин цаашид энэ боломж хэрхэн тэлэх бол илүү олон улс, илүү чөлөөтэй зорчих нөхцөл, магадгүй дэлхий бүрч ойрхон болох ирээдүй биднийг хүлээж байна. Дараагийн хаймар явъя да тий. Атлантис цогцлбороос мэнчиж байна. Гэртээ хараад бууцаа хийх ажлаа умартан Жаргал хийж байдаг юм аа. зингэн хөвчөд гिचгсэн явж байдаг хоёр хүн шүү дээ. Хүмүүс гайхаж байгаа юм. Энэ хоёр юу шатаг болоо. Бид хоёр ч ингэ дээсэн шүү дээ. Яг гэртээ орсон. Баахгүй нөгөө баатар хөө нөгөө гээмээгээ бүр баах төмөө үлзээч сурахгүй болсон. Яар дурдчихгүй байгаад энд одоо ингэ баахгүй нэг ингэ юу ч игээд яваад байгаа нэг хоёр. За одоо уянга өтер жижигхэн өрсөлдөе. Усан дотор хэн хамгийн удаан амьсгаа авахгүй уснаас гарч ирэхгүй байж чадах вэ гэдэг. Тэгээ уянга өөрөө зөвшөөрсөн. Гэхдээ надад бол ялагдах бах гэсэн тийм мэдрэмж төрж байна. Яагаад гэвэл өөрийн дуучид бол маш одоо амьсгаа сайтай байдаг. Тэгвэл жүжигчин хүн бас амьсгалын дасгал хийдэг. За үзье. 10 яа. За 10 яа. За. 10 яаны боцоо. Гарцсан боо. За би яадаг шосно. Би сая. Чиний дараа хичээлсэн. Чиний үзэгчтэй үзэж байгаа шивчтэй. Ястаа нэ. Хамаг гарцсан багтаа би гарч ярмах. Парагвай биднээ. Хэнээр дэстэ. За. Бид нар ингэж хөвсгөл орон дээр дандаа ингэж өнөр ингээд дөрүү манд чинь ингэж хоолтойгоо суухгүй. За хин амьсгаа хамгийн сайн байх нь үү гэл. Тэгэл бөөндөө орцгоогоод тэгэл ингээд заримдаа би энийг оруулахгүй гаргахгүй гэж гараараасаа барьсан гэж үзчихийдэг байхгүй. Сайн гараасаа барьсан биш үү? Чи яасан бэ? Гараасаа барь гэж хэлэхгүй. Гэтэ хүмүүс нэг чамаа гарцсан баг гэж удаа сайн. Нэг торшлог байдаг байхгүй юу? Ерөөсөө усан дотор нөгөө бид нар амьсгаа төвж ийн гэдэг ингээд амар хүчилчдэг байхгүй юу? Ерөөсөө хүчлэхгүй. Амьсгаагаа
зориулахгүй биеэ чадахгүй тэгээ орохоор тэгснэ. За ингээд одоо найздаа 10 оны өрөнд орлоо доо. Нэг юм сурлаа та тийм. Үрд очлоо шүү. Сэхгүй. Тийм үү. Янз янзын тоглоомууд байгаа. Энд одоо жишээлбэл хүүхдүүд тоглох, хүүхдүүд тоглох дээр болохоор усны температур нь хүртэл арай өөр. За тэгээд экстрим гэвэл нөгөө өндрөөс унах. Энэ одоо уянгаа үтээр экстремийг сонгосонгүй. Яагаад гэсэн чинь уянгаа айгуул найзаад цэрэг зогсчод яана гинэ. Тэгэхээр тэг болчлоо. За нэг Атлантис усан парк нэг иймэрхүү байдалтай. Тэгээд нэг өдрийг бас гоё зугаатай хөгжилтэй өнгөрүүлсэн New Julchin туурынханда баярлаа. New Julchin тур. Ялагч тодорх мөч ойртож байна. Хоймор нутгаас төрсэн хоёр залуу хоёулаа өөр өөрийн замаар тэмцэж, хоёулаа ялалтад нэг алхмын зайд ирлээ. Гэвч эцэст нь ялагч ганцхан. Үзэгч та хэнийг нь дэмжиж байна? Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч New Julchin Tours мөрөөдлийг дурсамж болгоно. Ивент тэтгэгч амин чанар, амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч эрүүл амьдралын энгийн жор Wobbly нүүрс ус задлагч. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Монголд 2016 онд уургийн пептидийг сарлагын сүнээс гарган авсан юм. Харин хүний биед дуурайг дутагдсанаар шалтгаангүйгээр ядрах, нойргуудах, ой тогтмол муудах, үс суунах, хавагнах, дархлаа сулрах гэх мэт шинж тэмдгүүд илэрдэг. Тэгвэл та уургаа нөхөхийн тулд эдгээр 29 канцуу нэг доор ууж чадах уу? Харин манай эрдэмтэд эдгээр сүүн дагуулгадах уураг эрдэс бодисыг хоёр халбаг амин чанарт багтаалаа. Амин чанар амьдралын чанарыг дээшлүүлнэ. Байгалийн гаралтай тусгай технологи агуулсан сүүлийн үеийн фермент Wobbly Comfort Enzyme нүүрс ус өөх тосны шингээлтийг дэмжиж турах үйл явцыг эрчимжүүлж биеийг эрүүлжүүлэх онцгой бүтээгдэхүүн. Өдөр бүрийг итгэлтэй эрүүлэр эхлүүл. Wobbly Comfort Enzyme. Үнэхээр энэ travel SIM карт бол ярих юм алгаа. Одоо чинь 168 улсад
ямар ч асуудалгүй ажиллана гэдэг байгаа. Би одоо travel SIM card хэрэглэснээс хойш хэдэн жуулсаар явж байгаа. Очсон газар болгон дундад Азийн бүх улсад ажиллаж байна. Зүүн Азийн бүх улсад ажиллаж байна. Европод ажиллаж байна. Одоо ингээд булангийн 3 улсад ямар ч асуудалгүй ажиллаж байна. Бахрейнд арай ороогүй байгаа л та. Гэтэ орчин л доо. За тэгээд та бүхэн ийшлээш явах та. Travel SIM. Аз жаргалын амтыг мэдэр. Golden Gobi шоколадный крем. Skin Life Японы арьс арчилгааны цогц бүтээгдэхүүн. Beauty Japan Cosmetics. Дэлхийн аваргыг дэрэгдээсэн New Julchin Tours 5 дахь удаага 70-94 техник. Аз жаргалын амтыг мэдэр. Golden Gobi шоколадный крем. Ивэн тэтгэгч амин чанар, амьдралын чанарыг дээшлүүлнэ. Ивент тэтгэгч дэлхийн амт чанарыг Монгол түмэндээ Golden Gobi брэнд. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч New Julchin Tours. Мөрөөдлийг дурсамж болгоно. За 8 дахь юм дээ. Энэ одоо хизээний ч ус маань гарах болгонд нэг ус шүүрж авч усаар итэл. За өнөөдөр байна. Нэг хөөрхөн талхтай. За энэ тэгээ юу яач? Саха өндгөө шарчна. Өнөөдөр бол өндгийг бол чана шарн түүхийгээр нь залгин ер нь их юм болно шүү. Хамгийн гол нь шарсан хуурсан хоол маш бага иддэг. Ерөөсөө л юу? Шүл. Тэгээд тэр маань надад эрүүл хоолд бол явчих шүү дээ. За одоо энэ талаар нь маш их хэрэгэлсэн. Одоо энэ талаар нь хэрэгэлнэ. Өндгөө яагаад юм? За өндөг шарах бол ийм easy ажил юм байгаа юм шүү дээ ерөөсөө. Тэгээд бас жоохон царай муутай шаргачлаа л да. Гэхдээ эдгээр чинь бүгдээрээ л цул болол нэг л савнд орох юм чи ерөөсөө хамаа байхгүй. Тэгээ би бас ингээ намайг бас наашаа цаашаа нануцаано гэж ирсэн бүсгүйчүүдтэй мөн эксүүдтэй хандж илгээд надтай хэрвээ суусан бол ийм хоолнд урдуу муутай хүн байх байсан байна гэдгийг бас албан ёсоор хэлье. Сагж байна мөн ихнэртээс амаа дараа талгад болох юм те. Яла гинэ. Гүч юу гэсэн үг эдэр чинь үнэн л юм чинь тийм ээ. За 21-р зууны бусад улс орнууд эрчим хүчнийхээ хэрэглээг үжээ шийдчихсэн, зохицуулчихсан, хизээж тасардаггүй. Өшөө харин яаж одоо байгаль дээлтэй эрчим хүчтэй байх вэ гэдэг юм ярьж байхад манайх уламжилт одоо аргаар тогоо гаргаж байгаа орон тасраа суужна гэдэг бол бас л шившиг хөхгүй. Сая тог тасралаа. Улаанбаатар хот яаж лифтэнд гацчихгүй байх юмсан гэж л хүмүүс айж гацсан штэ. Тэнд бүр эмнэлгийн тог тасарсан гэд ингээд хүн бичлэг хийгээд пост хийж штэ тий. Тэнд
эрүүл мэндийн үйлчилгээ авч чадахгүй эрүүл мэндээр хохирол яах вэ? За эд хөрөнгөөр хохирол яах вэ? Эд хөрөнгөөр гэдэг нь үйлчилгээний том газрууд өчнөө үнэтэй ингээ бүтээгдэхүүнийг хөргөөдөг, нэг температурт байлгадаг хүнсний чиглэл. Одоо өчнөө 9 зүйлийн чиглэлийн улсууд хохирж байгаа. Цэвэр бохор ус нь хөлдөөд том хотхнууд хохирж байгаа. Ерөөсөө ингээл бохрын систем, цэвэр усны систем ингээл таг хөлдлөө шүү дээ сая. Яагаад гэвэл хүн хэрэглээтэй л байх юм бол тэр бохрын шугам газрын гүний газар хөрсний 50 санжиж байсан хэрэглээтэй л байх юм бол хөлдөхгүй. Хэрэглээгүй байх юм бол 1000 одоо 2 метрийн дор байсан ч хэл хөлдөнө. Тэгэхээр хэрэглээ юун дээрээс үүсэх вэ? Амны орон сууцнууд тогноос л эхэлж үүсэх байхгүй юу? Тоггүй бол яаж усаа татах юм? Бочкины ус татлаа. Тэр чинь нэг ноцоос ингээд шахаж явах хэвээр. Тэр шахахгүй юм чинь ахаа тэрний араас ямар ус орох юм? Ингээ хэрэглээгүй. Карантнаас халуун ус гойж үлээ, хүүтэн ус гойж үлээ. Ямар ч ус ирэхгүй юм чинь ингээд хэрэглээ таг гацчих байгаа байхгүй юу? Тэгэхэд би өнгөрсөн оны 8 сард сэргээгт гэрчмүүд суулгаснараа хэрэглээтэйг сууж байгаа. Ерөөсөө ийм л үндсэн хэрэглээ байгаа шүү дээ. За яг хуу тогтоо үед тэр нөөцийн савнд усаа татчих. За тэгээд халаалт. Тэр байшин шалны халаалттай юу? Партай юу? Нам даралттай юу? Энэ цалгаан зуухтай юу гэдгээс. За дараагийнх нь асуудал тэр хэрэглээний усыг шахаж идэг ахаад ноцоос байна. Энэ хоёр чинь ингээл таг гацчих юм л да. За өдрийн цагаар шөнийн цагаар ялгаагүй. За 2 цаг тасралаа гэж бодоход халаалт бол байшин бошоод хөрөөд эхэлж байна. Тэ? За нөгөө хүүхдүүд чинь бицс болдог, баач хийх болдог. Нойлд ороод ус татах гэхээр эхний хүн бицсэн бол дараагийн хүн ус татах боломжгүй болчихж байгаа. За ингээд гарч бицс хуу яах вэ их вэ? Шүн өрөө яах вэ? За нөгөө хоол ундаа хийж идэх гэсэн чинь нөгөө ханнаас нь ус гарахаа байцсан. Плетийн ажиллагаа байцсан. Хоол хийж чадахгүй болчихж байгаа. Би жишээлбэл өөрийнхөө хэрэглээнд таарсан хятадын маш сайн чанарын бүтээгдэхүүнийг авчираад суулгаад холбоолох гэхээр нөгөө тусгай зөвшөөрөлтэй компаниуд нь манайх өөрийнхөө бүтээгдэхүүнийг л холбоно, суйрлуулна. Өөр бүтээгдэхүүнийг холбохгүй гэж. Яг гэвэл тэр компани ч өөрийнхөө бүтээгдэхүүнийг борлуулах ёстой. Хэрэгтэй. Тэгжээж ашигтай ажилт юм. За, ингээд нөгөө хүний чинь холбож чадахгүй 2-3 жил ингээд гаражтай хадгалсан айлууд байна шүү дээ. За, одоо миний нэг бодоод байгаа нэг чухал юм байна. За, ингээд сэргээгт хэрчим хүчний өчнөө компаниуд бий боллоо. Борооны дараах мөөг шиг бий боллоо. Энэний дунд иргэн сөрөлтийн компани бас явж байгаа. За, би тасралтгүй энэ сэргээгт хэрчим хүчний талаар ярьсаар өнөөдөр хүрсэн. Намайг намар суулгаж яхад хүмүүс худлаа наадах чинь сөрөлтөө. Чи яг өвлийн хүүтэнд яах юм? Өвөл цас ороод наргүй байхаар яах юм? Өвөл нар эрт жаргаад ингэхээр чи яах юм бэ? Харин харж бай. Би өөр дээр хэрэглээд ирхий гээд. Тэгээд би ч бас нэг муучгүй нүгс 430 мянган дагагчтай юм баггүй. Маш олон хүн намайг заа сөрөлт яах нь гэдэг ингээд өвлжин харсан. Би битүү харуулсан. Нар 5 цаг чаргаж чинь. Нар тусахгүй 2 хоног цастай байлаа. Үйлэрхэг байлаа. Тэгэд ийм бэ, тийм бэ гэдэг. Ингээд одоо сэргээгт хэрчим мөч хэрэгтэй байна гэдэг мэдээллийг надаас ч бусад бас хийж байгаа лайв сурчилж байгаа хүмүүсээс ч авсан. За тэгээд төр засагч нааштай захирам шийдвэр гаргалаа. Одоо бид нар нэг юм дээр нэгдэх ёстой. Тэр нь юу вэ гэвэл жишээлбэл за ингээд Heco гэж юм ингээд solar energy компани байлаа. Манайх одоо Sibo гэдэг компани байлаа гэхэд бид нар нэг ширхэг ялтасч их орондоо үйлдвэрлэдэг. Бид нар Солонгосоос ч авахгүй, Австралиас авч бүр дийлэхгүй. Тэргүүлэгч орнуудаас хятад тэргүүлэгч мөн бид нар хятадаас л авна. Газрын ойрыг бодоод, тээврээ бодоод. За хятад дэндүү болон компани байгаа. Бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Бид нар энийг хоорондоо ярилцаж, харьцуулж, за манайх Bicog оруулаад ирлээ. Sicog оруулж ирэх гэсэн чинь арай үнэтэй юм байна. Бид нар ингээд дилер болох гэхээр тэр босгыг давж чадсангүй.
боломжтой бол танаах оруулаад ирээч. Одоо бид нар энэ дээр л нэгдэх ёстой. Тэгэхгүй ингээл зовоо борлуулах гэдэг идэг шүү бид нар. Нуугаал. Хаанаас авсан хэлэхгүй нуугаал. Тэнд нэг гоё үйлдвэр байлаа шүү дээ. Тэрийг хэлэхгүй үнэтэй явгана. Тэрийг гин оруулж ирээд маркетингээ хийгээд борлуулчих өөр компани байлаа. Хэлэхгүй. Жимээгүй. Өөрөө л болох гээд. Энэ дээр л энэ solar system одоо энэ сэргээгт эрчимчээр явуулж байгаа хувь хүн аж ахуй нэгжүүд бид нар нэгдэх ёстой. Нийлэх ёстой. Тэгээд би өгөн бүр энэ компаниудын нэг тийм холбоог байгуулъя гэж одоо дөнгөж урд шин надад энэ бодол орж ирсэн. Тэгээд бид нар тэнд мэрэгжлийн шүтис, хайс, мойсын сэргээгт эрчимчдийн мэрэгжлийн хүмүүсийг удирдгаар нь тавиад тийм үү? Мэрэгсэн хүмүүсээ дэрэгдээ байлгаад нэг бодлоготой чиглэлтэй байх ёстой. Эн чинь эрүүл мэнд эд хөрөнгийн амар эрсдэлтэй салбар. Нэг хүн тог холбож жагаад 380 цохиулаад наалтчул яах вэ? Нэг айлын байшин чанар муутай инвертер батарейнаас болоод шатчул яах вэ? Тэгэнгүүт нийгэмд юу өсгөхөөр энэ сэргээгт хэрчим хүч бол Монголд зохихгүй юм байна гэдэг ийм харлуулалт нийгэмд бий болж ирлээ. Тэгэхээр энэ хүмүүсийн гой санаачилж байгаа энэ Монголыг ногооруулах энэ гой ажил маасаараа хүмүүс дургу болоод эхлүүл яана вэ? Тэгэхээр нэгдүгээр чанар, хоёрдугаарт бид нар эвлэлдэх хэрэгтэй. Гуравдугаарт одоо хамгийн чухал зүйл энэ салбарыг дагаад даатгалын компаниас хөгжих ёстой. Сэргээгдэх эрчим хүчийг ашиглах нь зөв сонголт. Гэхдээ зөвхөн хэрэглэхээс гадна аюулгүй чанартай ашиглах нь хамгийн чухал. Стандартын шаардлага хангаагүй төхөөрөмж, буруу суйрлуулалт нь гал цахилгааны осол үүсгэх эрсдэлтэй. Иймээс баталгаатай тоног төхөөрөмж сонгож, мэрэгжлийн хүмүүсээр суйрлуулж, аюулгүй ажиллагааг мөрдөх хэрэгтэй. Зөв хэрэглээ аюулгүй ирээдүйн баталгаа болно. Шаггүй сэргэлэн улсууд шүү дээ. Ер нь юм болгонд авьяастай. Яг тэгвэл жижигчин хүнд өөрт нь төрөл бүрийн мэрэгжил нь өөрийнх нь биеинд нь байж байгаа байхгүй. Тэр хүн тогоочч болно, тэр хүн бүжигчин ч болно, дуучин ч болно, тэр хүн бүр эмчч болно. Тэр хүн бүр цагдаа болно те. Ингээд спортын тамирчин ч болно. Тэгэхээр би бол одоо сүрэлтийгөө барахгүй гэж бол хэлэхгүй. Ямар ч байсан айгүй том өрсөлт өгч. Тэгээ намайг хамт оруулсан байна. Тэгтээ мэдээж одоо юу гэдэг юм нэг нутаг ус юм чинь бас айгүй нутаг ус юм чинь бит хоёр чинь бас наанта цаанда би энийг бас кэрлээд хайрлаад байгаа болтой байдгийн шүү дээ. Үе чи минь өлсөж гин үү, сангаж гин үү гэд санаа зовоод байгаа болтой байгаамаа бас. Тэгэхээр бас нэг хөөрхөн нутгийн гэсэн нэг тийм амь нэг юм яваад байгаа юм уу? Тий. Сая би ингэ шүлийн жоохон шүлтэй авчлаа тэгтээ гайгүй. Шүлийн ингээд бүр ширгэх гэсэн чинь төмс маань бицрах гад байна болчлоо. За ингээд билийн энэ өстө сонин салтгүй юм борил үедээ. Жоохон тос үйч. За юм байна манайха. За ингээд өнөөрөө хоол харна. Сайхан Монгол хоолыг идчихлээ шүү дээ. Хатуун гайгүй. Өнөөдөр өчигдөр миний энэ зах дээрээс авсан мах ерөнхийдөө амт сайхантай юм байна. Тийм үү одоо бас нэг тийм амтгүй мах бол бас биш шүү. Би одоо нэг их айхтар цойн өдөр тутамдаа бас юу яагаад гэдэггүй. Болж өгөл шүл устай хоол хүүхдүүдэд нөгөө хүүхдүүдийнхаа биед нь алдсан хоол хийж өгөхгүй бол манай хүүхдүүд цойнд айгүй дуртай. За өнөөдөр ингээд цой идж байгаа юм чинь Солонгосын мөглө брэндийнхаа нүүрс ус задлагчнаас хоолныхаа дараа идчихэд онцчихно энэсээ. Амчаас хоол идчихээ. За энийг авна. За ганц удаа камергүй хоол идэ да. Болж гин үү? Баярлалаа. Үзэгчидтэй нэвтрүүлгээ хүргэж энэхүү аяллыг хийхэд санхүү чухал үүрэг гүйцэтгэнэ. Ивент тэтгэгчид маань энэ боломжит нөхцөлийг бидэнд бүрдүүлж өгсөн юм. Монгол улсад уургийн пептид бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн чиглэлээр тасралтгүй хөгжиж, хүчин чадлаа нэмэгдүүлэн ажиллаж байгаа амин чанар.
Гаруй жилийн хугацаанд хэрэглэгчдэд найдвартай, чанартай, амт чанар хамгийн сайн байгаль дээлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэн олон улсад Монгол улсын нүүр царай болсон брэнд Golden Gobi. Монголчуудын дунд танил болсон Солонгосын Vuvle брэнд эрүүл амьдралын хэв маягийг дэмжиж таны өдөр тутмыг илүү энергитэй, амттай болгоно. Монголын аялал жуулчлалын салбарын анхдагч компаниудын нэг New Жуулчин тэдний дэмжлэгтэйгээр бид шинэ газруудыг үзэж, шинэ туршлагыг мэдэх боломжтой болж энэхүү аяллаа үзэгч та бүхэндээ хүргэж байна. Ивент тэтгэгчдэд баярлалаа. Маргаашийн 9 дахь дугаараар иргэн уулзъя. Баяртай. Юу гаргаад ирвэ мандад маамилээ. Хятад рестораны тогооч ийм хоол зааж өгсөн. Энийг гахаа махаараа хийчихье гэж бодоод. Юу вэ? Үтггүй дээ хоолоо. Үгүй минь авсан. Хамаа торох намайг одоо хамаагүй. Одоо надаа юу ч наалтах байсан. Тий, сайндаа би монголчуудаа аялуулах дуртай, монголчуудаагаа явах дуртай. Иш. Гэрээ санаад байна уу? Хөөрхий. Яв 3 хоног.